Ой, за би Ариукаа явъя. Ажилдаа явлаа шүү. За. Хайранд бол ирэхээр чи аймар гоё хоол идэж байна. За. Яс арай. Би чамайг харахаар бүр нүд хорсуудах юм. Яагаад? Чи наа шалаа ер нь хэд өдөрт яг хэд угаадаг юм бэ? Өглөө одоо ингээ гарахад угааж байна. Өдөр утсаар ярихаар угааж байна гэнэ. Орой орж ирэхээр өөдөөс угааж угтана. Наа усны чинь мөнгийг би өгдөг штэ. За. Тэгэл харин хичээж л байж штэ чадхаараа уугна. Алив энэ усыг итгэе ам зангаад байна. За. За. Ой. Сая сүүлд Батагийн төрсөн өдөр боллоо штэ. Тий. Эхнэр нь 17 бэлэглэж. Манай Хосоо биш дээ. Эхнэр нь тэр сонирхлыг нь дэмжиж, хоббиг нь дэмжиж Counter Strike тоглоом дээр юм хутга авч өгсөн биш дээ. Тэгвэл хайран чамд гараал аваад өг. Тийм хутга биш ээ. Тоглоом дотор байдаг хутга. Тэгээд тав таваар уулзаал дандаа л тэгэхээр нөгөөдөхөө гайхуулаад. Би ямар чамаас тийм юм хүсээд байгаа юм? Аа? Энэ амьдарч байгаа байрны тог усныхаа мөнгийг жоохон ч гэсэн хуваалцаал төлчих тэгээ болоо. Ойлгосноо? Үгүй чи энэ шалыг 5 6 угааж байхаар гараад энэ түкийнхэнтэй нийлээд энэ юу энэ шал шавар шүүрд угаа. Би эсвэл энд сөөхтэй ярьж байхад нь амьдарч байгаа орчин чинь чамаа цэвэрлэгчээр оруулчих уу? Хайран ажил байгаа штэ хичээж л Хурдан хай, хурдан хай. За. За, би гарлаа шүү. Үгүй хайраа. Яава. Чи ядаж намайг өмсөхгүй юм. Чи ядаж усанд орооч. Усаа л хэмжээ штэ. За. Яагаад л уурлаад идэв юм. Сайн байна уу? Аа нөгөө зарын дагуу ярьж байна. Тий. Би нөгөө санхүү төгссөн. Улаан дипломтой. Тий. Ажлын туршлага уу? Байхгүй л тий. Аа сайн байна уу эгч ээ? Сайн. Юу зарын дагуу ярьж байна эгч ээ. Тий. Цөөхөн ажилтан юм уу те? Аа хаана юм бол? Хүн манай байр юм биш те уг нь. Тий. Аа сайн байна уу хаа. Зарын дагуу ярьж байна. Тий манай ч авна гэсэн үү? Орчуулгын газар юм манай чаа. За юутаж уулзах вэ хаа? Эмэгтэй хүн авахгүй. Йоо, би чадахгүй нэ. Үгүй би чадах юм. Яаж яхад ямар гоё юм бэ? Йоо. Йоо. Үгүй би чадахгүй нэ. Йоо. Хүй, Ариука ой. Юу вэ? Эдгээр чи ой. Юу болоод байгаа юм бэ? Энэ гэр орон чинь ямар хогийн сав уу? Чи эднийг бүгдийг мөнгөөр авчиж байгаа юм уу? А? Аа, арай ч тэ би чам би мөнгөгүй байгаа шүү гэж хэлээ үстэй. Дуугүй! Суу дана! А? Өнөөдөр би ажиллаа л. За. Улаан дипломтой намайг цөөхөд ажилд авна гэнэ. Би чадахгүй гэсэн. За. Тэгээ би эмороо гуниглаад өөрийнхөө дуртай гоминго авах гээд дэлгүүр орлоо. За. Тэгсэн чинь миний энэ дуртай фэнсийн гоймон чинь бүр дөрвөн төрлөө юм байж тээ. Цэнхрийн идээл гүйгээд исэн чинь бүр халуун ногоотой байна. Ясны шөлтэй байна. Улаан лоолины амттай байна. Бага зэрэг халуун ногоотой. Тэр яах вэ? Тэгээд ийм олон гой мөнгөөрөө аваад тахтаа яадаг юм бэ? Хүний яриаг гүйцэд сонсооч. Чиний идээд байдаг энэ бонсов чинь энэ эд чинь нэг компани юм байна шүү дээ. Нэг газраас оруулж ирдэг юм байна. Одоо энэ бусад газрууд чинь гоймонгоо шардаг бол манай энэ фэнсийнхэн чинь жигнэдэг юм биш шүү дээ. Тэгээ би бас ахиа жаахан судаллаа. Манай энэ фэнсийнхэн чинь ингээд азтан шалгаруулах гээд цуглаа зарлачихсан биш. Тэрэнд нь одоо чиний хүсээд байгаа iPhone 17, За. iPad тэгснэ маус, хутга, жакет, мерч, цаг гэл бүр нийтдээ 2026 азтан шалгаруулахаа болцсон байж штэ цаан чинь. Чи тэгээд суглаад итгэж ингээд чи Энэ тэгээ юу вэ? А? Чиний хүсээд байгаа 17. Чиний хүсээд байдаг хутга, маус. <gasps> Энэ тэгээ юу юм? Энэ энгийн л зүйл юм аа. Би чамд зориулаад бүгдээрээ ганцаараа идлээ заа юу энэ гэрт. Харин юу вэ тэр? Харин энэ 17 хутгын логотой чи маус энэ тэр гэж штэ. Энэ гэрт би хийж чадах ажлаа олсон. Би зүгээр л идэх юм байлээ шүү дээ. Тэг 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 нэр. Чи энэ чи цуг ид заа юу? За. Ядаж 2026 азтангийнх нь мянгынх нь эзэн би бол. Харин шалаа угаагаад дуусчлаа. Баярлалаа. Аа, ус ууя гэж үү? За. Юу. Баярлалаа. Юу, харин одоо ажилдаа явлаа шүү за. За. Өө харин чи намайг үнсэхгүй юм уу? Харин орой ирээд усанд оръё. За, харин явлаа шүү заа юу. Баяртай хараа. Хэрвээ та бүхэн ачааг азтан болохыг хүсвэл 4 сарын 20-наас 9 сарын 31 хүртэл бэлэн гоймонгоо авч идээд азтан болоорой. Амжилт. Liviamo lieti calici che la bellezza in fior.